21-р зуунд англиар чөлөөтэй харилцаж чаддаг байхаас гадна бүтээлчээр сэтгэж, багаар ажиллаж, сурснаа шүүн тунхаглаж сурах хэрэгтэй. Эдгээр ур чадварыг Оксфордын англи хэлний хөтөлбөр эзэмшүүлж байна. And I think it really helps the students like get better with teamwork, learn how to work with a team, and I think it helps with their creativity a lot too. At the end of every unit, we do a role play with our whole class. It helps us not fight with each other and be with each other nicely. Манай одоо ном маань өөрөө одоо ингэж жил ирэх тусам хүндэрдэг. Тэгээ хэзээ ч намайг уйдаадаггүй. Яаж одоо хүний одоо ингэж гоё одоо хөгжилтэйгээр одоо ингэж татах вэ гэдэг дүрэм мүрэм номд маань багтсан байдаг. Оксфордын англи хэлний хөтөлбөрийг хөтлөн хүргэх багш нар маань тасралтгүй хөгжиж суралцаж байдаг. Манай 2014 оноос хойш бараг 600 гаруй багш нартай багшийн хөгжлийн хөтөлбөр дээр хамтран ажиллаж байна. Багшийн арга зүй сайн байна гэдэг бол ерөөсөө л хүүхдүүдийн сургалтын үйл ажиллагаа сайжирна л гэсэн үг. Тийм учраас манай одоо институтийн хамт олон багш нартайгаа маш их тулж ажилладаг ийм хамт олон байгаа. Багш нар маань мэргэжлийн хувьд бол тасралтгүй хөгжиж байна. Хичээлийн жил тутамд одоо Автоноос 2-3 удаагийн зөвлөгөө үйлчилгээ, коучинг хийж байна. Мөн Оксфордын цахим бааз, интерактив хэрэгслүүд, онлайн даалгавар, дасгал ажлууд, сургалтын материал бүхий цогц систем нь сурагч, багш хамтдаа хөгжиж, сурлагын агцаа бодитоор үнэлэх цахим өгөгдөл, дата бааз бүхий харилцан уялдаатай үнэлгээний систем юм а. Энэхүү хөтөлбөр маань манай сургууль дээр хэрэгжсэнээрээ багш сурагч хамтдаа хөгжөөд зогсохгүй. За, англи хэлний мэдлэг сайжирна. За, мөн сурах бичгийн агуулгын хүрээнд хүүхдүүд маань шинжлэх ухааны болоод байгалийн ухааны асар их мэдлэгтэй болж байдгаараа одоо багшийн хувьд хичээл заахад маш гоё дөхөм, илүү одоо сонирхолтой байдаг. За, өмнө нь бол гадаад талын багш нар нэг том хөгжмөө бариад, зөндөө олон сурах ишгээ бариад ингээд явдаг байсан бол энэ Оксфордын хөтөлбөрийг бид нар хэрэгжүүлснээрээ багш бид нарын ажлыг маш их хөнгөвчилсөн, хөтөлбөр маань бэлэн, юу үзэх нь тодорхой, сурах бичиг маань ингээд онлайн болцсон. Дээрээс нь энэ цогц хөтөлбөрийг хэрэгжүүлснээр манай сурагчдын хэлний чадварт маш их ахиц гарч байгаа нь жилээс жилд харагдаж байгаа. Дэлхийн жишигт нийцсэн боловсролын чанарыг Монголдоо нэвтрүүлж, сургалтын чанараа сайжруулж, мэдлэг оюунаа хурцлах үйлсэд хамтдаа урагшилж буй багш, суралцагч, эцэг эхчүүд, сургуулийн удирдлага менежерүүддээ баярлалаа. Англи хэлний олон улсын хөтөлбөрийг ингээ хэрэгжүүлээд явж байгаад маань манай суралцж байгаа суралцагчдын эцэг эхчүүд бол маш сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлдэг юм аа. Дуудлага нь өөрөө Оксфорд гэсэн утгаараа бас харьцангуй тийм Бритиш аялгатай, тэгээ тэр нэг таалагдчихаж байгаа. I mean, learning English is a very fun language. My brain thinks English, but when I speak, it comes out Mongolian or English. Оксфордын их сургуулийн хэвлэлийн газрын Монгол дахь албан ёсны түнш Автон олон улсын боловсролын институт.